Сайн байна. Америкийн нэгэн улсын Хавайин, Хоналулугийн, Вайкигийн, Икигай, Икилай жүлөө. Тэр зочдуудлаас ярьж байна. Бид хоёр одоо яг Америкт ирчээд байж байна. Мөрөөдлөө биелүүлсэн. За тэгээ юу асан бэ гэхлээр за манай гэр бүл тэг на зүгээр 30 төхөө ээ чинь юм ярьж штэ ээжиг битээ ингээл тэ би яг дагна чамаг ярих үед чи аач яг ингээ шүү за бид нэр шинэ байранд орж байгаа тэгээд байраа төгжүүлэх одоо энэ хийх зүйлүүд маш их байгаа мэдээж нөө олон жил мөрөөдсөн учраас мөрөөдсөн байранд орохдоо мөрөөдсөн мэдээж тавилгын төгшөл гээл гэрээ төгжүүлэн гээл ингээл мөрөөдчихсэн тэгтээ яг цагаат болсон чинь Яг байр ашиглалтанд орсны дараа Америк явах юм одоо сэтэл бит хоёроос гараад өчрөг таа охин мэдэн штэ ирчүүд энэ хуй ярьсан байдсан подкаст нь манай Америкаас ярьдаг. Америк Сан Франциско хотоос ярьдаг. Тэгээ очроо маань харин үт хоёр юу яагачтэй байгаад тэр хүрээд ирээчтэй гэд гой зоригжуулаад тэгээд төшөөтэр нөө байрлага ормоор идэг Америк руу яах вэ гээ яг энэ донд ингээд толгой эргээд тэгээд хамгийн чухал нь яг энэ мөчөөс яг энэ юунд нь Оскар болч таарсан тэгээд чи Оскар таарж яах гээд бүм баяр болоод одоо л яг явдаг газар юм байна гээд шууд зориглоод орсон байдгийн энэ ч онсон за сайн уу сайн уу Дагна дөлгөнөө бид гурав одоо яг энэ тоороо сарин нэг чиглэл авах гээд яавал дээрвэ? Юу нэ яавал очивол дээрвэ гээд тоороос мэдээл авах гээд таггүй юу? За окей. За за тэгвэл баг болчлоо доо. Юу мэдчихлээ дээ. Юу болчлоо доо. Генетиктээр ингэж хийсэн. Одоо ямар ч хийсэн дотор нь хаосан ч гэсэн хідэн хувцнуудаа авч тавиал юмнуудаа нөгөө нэг авсан гуудсан нөгөө юмнуудаа авч тавиал ингэж яхад гэр хаяндаа ингээл баг багаар сар сараар юмнуудаа төгчөөлөлт болчих واخ. Харин Америк руу явах тэр өөр улс орны соёлыг үзэх хүмүүс амьдарч байгаа байдал сэтгэлгээ энэ аяллаа туршид өөртөө олж авах тэр мэдээлэл мэдлэг бүхэн дурсамж тэр бүх зүйл хизээч одоо юугаарч үнэлэгдэхгүй яа зарим хүмүүс ямар тэнэг юм бэ гэж бодож магадгүй гэтээ бидний гэр бүлийн хувьд бол энэ удаагийн аялал маш их зүйлийг ойлгуулж байна Эхлийн туршид бол төвшөөтэйэр сайд ч муудал заал үдэл бодлоо хуваалцаад тэгэл зориглож оо Америкийг руу явах сонголтыг хийсэндээ одоо бол маш баяртай байна. За тэгээ визэнд орсноос ахуулаад ярихлаар арай юу хийж байгаа? Юу юу? Визний аппликейшнийг бүглэж байна. Оскар үзэж байгаа. Тэг. Би хайрынхаа хүсэл мөрөөдлийг биелүүлэхээр яг одоо хайртынхаа төлөө энэ санаачлагыг ингээд маш хурд үедээр яг одоо бизнес аппликейшнийг бүгэлжээ. Тэгээд төвшөөтэй бизнес анхуд Америкийн бизнес орж үзэж байгаа. Орж үзэх гэж байна. Тэг яг одоо би энийг бүглэж сууж байна. Би одоо тийм амар уцаас англи хэлтэй биш. Гэхдээ хайраасаа асуух юм бол нэрлэхгүй асуугаар. Тэгтэн бол бизнес аппликейшнийг бүгэлэхэд Google Translate байхад бол хурц төлөв. Энийг харуулж болох уу? Ямар мэдээлэл бүгэлж байгаа юм? Ингээл одоо хизээ таа сайнжилт очих цаг мөгийн хүртэл очиж байна. Одоо хизээ юунаас буцхан хүртэл одоо бүгэлнэ. Аа. Миний арийн насныхан мөрөөдөл бол Оскар тий Оскар гэдэг. Гэтэ мэдээж татрын ороход бол хэцүү юм байлаа. Улаан хэмсний ясалд орох хүмүүсийг 700 хүнийг бүртгүүлсэн хүмүүс дундаас лотерей шиг ингэж сугалж одоо азар ордог юм бэ нэлэ гэсэн. Тэгээд төвшөө тэр ядаж тэр гудамжаар нь төсөндөө тэр холоос ингэ тэр амар хүмүүс юм амар л яхахалта.
Гэхдээ ямар ч гэсэн би бол дагнаг аваад нэг дэлгүүр мэлгүүр кофе шопод ороод холоос ингээ уцаараа томруулж байгаа. Бас хүний хөлдлөө зайгаад биш. Миний ар тэрүүгээр тийм завсар тахан орж ин захаараа буудуулч. Буудуулдаг. Америкт ч нэг буут өвсөй. Тэгээ энэ жил чинь нөгөө киногоор нэр дэвшиж байгаа шүү дээ. Тэгээ Джокер тоглосон. Үгүй юм баг шүү дээ. Феникси болцмаар бай. Аа за. Сайн уу анда? Джокерийг сайн уу анда? Тэхнэ шүү дээ. Би Монголоос ирлээ. Тэгээ дараа нь төшөмний мөрөөдлийг биелүүлж яах вэ? Далай ламтай болцвол. Далай ламаски. Энэ аппликейшн бүгдлэхэд хайраас асуух юм бивэл хайрын зүрх Google Translate бит хоёр байхад хоронд ярилцвал болчих юм. Google Translate хоёр уу? Тийм. Translate-ийг би асууж штэ. За хаяг чи хаана юм? Аа тийм гэж хаяг нь гаргаж байгаа. Нислэгийг харчиж болж юм. Тэгээч бодлоо юм бүхнээд ингэ харах боломжтой байгаа учраас энэ ч нэг юм даа. Тэгээд мэдээч нөгөө очроо дэлгөөр явахдаа явахгүй яах вэ? Тэгээд очроо дэлгөөн хоёроос ч айлээ бас нилээн юу авсан биз дээ тий. Аа. Та орчлого авсан шин. Яг юунаас эхэлдэг юм бэ? Миний хард гой дэлгэрэнгүү ярьж өгөөрэй цаа. Дорос гэрл өгөөж байгаа юм байна. Би бас хүүхэн гарах гэсэн юм хэвчээ. Би үсээс суулгалчих чинь би визэн дөрөнгөө. За, сарайхайг орчихсон. Би визэн дөрөнгөө. За, юу юм бэ? Зөндөл хүмүүсэл Америкийн визэнд орж утсан, орцсон, гарцсан, явцсан байдаг. Хэцүү гэл яриад. А гэхдээ би хоёрын үед бол анхны удаа тэгэд олон хүмүүсээ сонсоод хэцүү гэж сонсчихсан. Гэтэ одоогийн байдлаар болвол энэ дөрвөн алхмыг дараалаар нь л хийчих юм бол ингээд аягүй боломжийн надтай хүнээс туслал заах шаардлагагүй юм шиг санагдчихээн. Яг үнийг хэлэхэд бид хоёр бол нэг тийм aim perfect angle хэлтэй биш. Гэхдээ олвол яг хуу боломжийн өсдөг ойлголт чинь хүмүүст мөнгө төлж юуны визний хавьяатыг бүгдлэх ямар шаардлагагүй мэйлэ шүү манайхаа. Маань нэг найз бүр яг тийм тохиолдол хэлсэн байхгүй. Хүнээр материалаа бүгдлүүлээд өөрөө ороод тэгээд ингээд мөнгөний төлөө бүгдлүүлсэн гэж байгаа байхгүй. Тэгээд цаг хугацаа ч хэмээн аягүй амар байсан. Гэхдээ яг ингээд нөгөө материал ингээ өгсөж нөгөө нэг уулзаж нөгөө ярилцдаг хүн бүгдсэн байгаа материалаас нь ингээ хараад шууд асуулт асуусан юм л дээ. Тэгээ нөхөн юм бүгд үгүй юм чинь мэдээж тэр хариулж байгаа хариулт нь өөрөө амар зөөрнө. Тэгээд жоохон асуудалд ороод нийцэн гараагүй юм билээ. Бизнес хурамж иглээд үргэлжтэй. Хурамж төлөнгөө төрөний нэг кодтой болж байгаа юм. За тэгээд аппликейшн бүгдлээ. Энэ аппликейшн бүгдсний дараа бизнесний цагаа захиална. Бизнесийн ха захиалсан цаг дээрээ бүр гаригны өмнөх одоо энд тусгагдсан бичвэрүүдийг бариалаач. Гэвч энэ дөрвөн алхам үл юм байна. Энэ дөрвөн алхам байдаг гэж би саяйл мэдлээ. А тэгээд дээрэс нэрээ юу юм бэл штэ. Визэнд орох гэж явахад хүүхд хамт явах шаардлагагүй бэл. 13 нас хүртэл хүүхэд гэртээ үлдэж болд юм бэл шүү. Тэгэхээр одоо хүүхдээ заавал дагуулал энд дээр очиж очиртал үйлчлэл тэгэх шаардлагагүй мэл тэгээд дагнааг бол тэр өдөр орхиж явсан. Юу нь бол дараа нь явахдаа гэр бүлэрээ яаж игээд яваараа гэж хэлмээрэн. Гэр бүлэрээ л явах юм бол маш гоё дурсамжийг бас бий болгож айгүй гоё цаг хугацаа өнгөрөх юм байна. Яаж игээл гэр бүлэрээ хамтаа хэлвэл зам аялын зам хэцүү зүй цохилсан ч гэсэн гэр бүлэрээ хамттайгаа очираас манай гэр бүлийн хувьд хүн манай аавтайгаа байгаа. Амрах хэсгийн тодорхойгүй байсан. Яг визэнд орчих уу яар. Гэтэл яг виз гарсны дараа яг явах алсны дараа нөгөө карантин зарлагдаад ингээд урт хугацаагаар амрах болсон. Тэгэхээр дараагийн удаа юу ч тохиолдсон яасан ч хийсэн айлалд хүүгээ ээж нь заавал авч явна. Дагуул явсан бол амар гоё нүд үзүүлэх байсан. Тэгтээ дахиад Америкт ирнэ. Тэгтээ хүүгээ заавал авч явна. Бүтээр нааша эрэхтэй гэрээ эзгүй орхиж байгаа учраас гэртээ камер тавиулъя гэсэн шийдвэр гаргасан. Тэгээ тэр маань интернет байхгүй үед бишээ. Интернеттэй байхад хаанаас ч гэрээ харж болно. Одоо чийлэл би тэр инженеэс гэрээ харж байгаа. Би тэр яг нэг гэртээ нэг халтэртний садгалцсан юм байхгүй. Гэхдээ энэ камера маш олон талаасаа хэрэгтэй сүчрээс тавилсан. Тим юм хийсэн байгаа. Тэгэхээр та нарт нэг сурчлагаагүй компани нэр усын хэлэл
гэснээ амир нэрийг хэлж байна. Ямар ч байсан ийм юм хийчих юм бол артаа санаа зовлтгоо явуулдаг юм биш үү гэдгийг бас мэдэж авсан. За энд. Үсэн. Зэтг. Яг миний өхт нүсийг самдагч. Ай. Нөгөө тал руу харалсан дээр юм шүү. Үгүй юу? Би альбар хоёр тал руу хавлаад байгаа шүү. Тэгвэл нүс нь алцчихгүй. Аа. Тэгвэл нэг талаар нь л ягаад гэвэл нөгөө том болоо нэг нийтлээ алцчихдээ шүү. Тийм тийм. Тэгээ охтууд бол тийм золонтой байдаг шүү дээ. Зээ. За царай орцно. За царай орцсон. Аа яа яа. Яна ээжээсээ царай л өглөчтэй. Я. Жохон тас. Болон болон. За. За манай гэрт өнөөдөр нэг онцгой гэх үү, тий? Юу нэг онцгой л та. Өчигдөр юу вэ гэхээр дагнаага харах юм камер одоо суурлуулах гэж байна. Тэгээд энэ камер бол үнэхээр хэрэгтэй гэдэг бид хоёр шивэд байхтай ч шивэд чи бүгд л гэртээ камертай байгаа гэдэг шүү дээ тий. Тэгээд тэрний ач тусыг маш сайн мэдсэн учраас за өөр дээр спикертэй тий цаг цаг багтаа хэвээр нэг гэрт хоёр хүнтэй ч юм уу нэг хүнтэй гэрт төр үлдэх тийм тохиолдол гарна шүү дээ. Тэгээд ардаа санаа зовох одоо хүүхд маань яаж байгаа бол ийж байгаа бол гэл тэгээд уцаар хүүхдийн зурхны дууч авт явах одоо янз бүрийн юм байна шүү дээ. Тэрний шууд уцаараа хянаал уцаараа яри авчих. Таны хоолойны өнгө их гоё. Та чи FM-д юм уншижсэн үгүй юу? Өмнө. Ер нь нэг тийм бариг л хаалгатай юм тий. Яа унзад гэж яриад байдсан шүү дээ тий. Унзад. Тийм байгаад айгүй тийм нэг хөнгөнсөн. Тийм үү? Тий. За ингээд юу гин арзатгандаа залгачих. Залгаал болоо одоо. Юу штэ? Дөлгөөний утас чинь Samsung байгаа. iPhone дээр бас давхарлах юм. Минийх iPhone шин. Алин ч болох юм. Та миний утасаа явтар. За үз, наадга чинь энэ арталт нь арзатдаг арай дутж байна. За би нэмэлт арзатдаг авчирье. Оо, тагнав үстэрэгэл авчирна. За Wi-Fi кодынхаа зургийг олон нийтэд харуулчихвал тэгээд орчих нь шүү дээ. Хүмүүс хөшөөд ороод эхэлчихсэн. Нийтэн суух хоорондоо. Тий. Намайг ашиглаад байна. Тий. За би нос дугаар энэ харагдах зургийг авчихсан баг. Нэг очиж байгаагүй айл да. Очиж байгаагүй гээд очиж шууд гэрлүүнд орчихгүй. Wi-Fi бинь ороод баригдсан гэсэн. Баригдах та уул уурлаа та. Томхон объектууд ажиллуулдаг камер шаардлагатай. Хүмүүс найзууд байдаг бол холбогдоод байгаа. Тэр дотоохондоо уул уурхаатай найз байхгүй л тэгж байгаа гарч ирэх байлгүй дээ. Манай Netherox компани байгаа. Аа за. Компанид байсан. За. Шинэ ороод вебсайт дээр. Аха. Анаа бүтээгдэхүүнтэй танилцаа. За тэгэх. За баярлалаа. За энэ нь манай код. Ачи ямар нэ харьяа. Оо зэт. Бид бол дагнаа одоо жоохон томронгуут нь. Дагнаагийн анхны утас юм болчих юм шүү тий. Тийм шүү. Хаана энэ дагнаа гэн тэр өрөөнд байна гэдэг. Тий. Дагнаа дөрвөө дагна гэж тэхэн нь шүү тий. Ер нь бол өргөтгчлээ юм шүү. Өмнө нь бол дандаа байгуулгад байсан бол одоо. Айл өргөт юм ийм юм. Онтлаа. Аа чич. Хуу яа хуу. Хуурыг сонсгоо өгөхөд унтах гэж чи тий. Яа.
Тэгинэ. Оо, миний охин чи ингэ. Миний охин буруу харуулсан байх сос. Хамраа таглаад. Оо, цаашаа хамраа таглаадсан юм чи. Тэгэл одоо яах юм шүү дээ. 00 ороход чи. Тэгээд гэртээ цурд болсон. Аа, зөө. Тэгэл. Одоо гэрээ хаяа харчин. За, одоо танай гэртээ явж байгааг харна гэсэн үү? Тий. За, ингэ дөрөв. Одоо уншиж шүү дээ. Оо, зөө, зөө, зөө. Дагна. Ингээд чи аав гэж хоёрынхан бүр 100% хяналтанд орлаа та. Аа? Аа, яа яа. Аа, за л гээд. Танах худалдаа авалт хийгээд олон камер авчихсан бол манах хямдруулж үгэн. Оо, вау. Тэгвэл миний хар цацаа мацаа. Заавал одоо юу яагач тий? Цацаа чи 4 хүүхдтэй юм ийм. 3 хүүхдтэй явж ёстой хэрэгтэй шүү дээ. За би цацааг 4 хүүхдтэй болно гэж зөгнөөд хэлээ гэсэн ш. За баярлалаа танд. Тий. Тэгээд харин тий. Тий. Тий, таны хоолойны өнгө өстө дасархаа байх нэр. Уртын дуу мод дуулал өстө. Угаасаа дуулд юм аа гэж. Ер нь дуулдаг уу та? Оо за за за. Амдруу дуулж. За. За. Окей. Хаа. За би зөвхөн. Тэр өнөөдөр камер тавьсан шүү дээ. Гэртээ камер тавьсан. Тэгээд яваад охин харж ирлээ. Одоо Дагна ингэж амиатайгаа хамт ном уншаад сууж байна. Одоо тэр урталт нь ингэж юм яваад байна шүү. Ямар гоор юм бэ? Олон таасан маш их баярлж байгаа. Охонд маань ном уншиж өгөөд өдрийнх нь маш урт үнтэй өнгөрүүлж байгааг өнөөдөр ингээд камер аваад барьлаа. Маш их баярлалаа. Үнэхээр их баярлалаа. Би зөв юг гэрээ харж үзтээ. Тэгээд нэгэрс. Дүшөө. Америкийн хилчүүд батареагаар юу их гэж юм бэ? Лого бичнэ гэл нүү экстра батареага аваад орцсон. Энэ юу их батарея гэж. Аюу тийм нэг байдалд орлоо шүү дээ. За тиймээ зурга авахулсан. Дүшөө тэр хоёулаа зурга авахулсан. Одоо энэ зурга аваад орно. Тэгээд юу яасан? Нэг юм нь болохоороо би цөнгөн дотроо нэг ноутбук тэгээд илүү дээд бүх юм байсан. Самрах одоо арах гэж цагт үзсэн санах тийм ноутбук л арах гэсэн чинь ноутбукны цэнийглэгч нөө оролт дээ USB залгууртай хуурагч мөрөгч баах юм тийм нөө хэлгаан шиг тийм юмнууд чи бүгдийг нь гаргаж тавь гэдэг юм байна шүү дээ. Яг л нонгосны бодолд ирэх шиг би амар их олон толон юмнууд цөнгөн дотор энд энд германд нэгээд дотроо бүр oh my god гэдээ ингээд ботсон. Тэгээ над чиг юм алдаа бити гаргаарай. Цүнхээ зүгээр сайхан хаослол тийм хон хаосн цөөх таны пассворд нөгөө мөнгө төлсөн баримт чи тэний нэг confirmation гэсэн тэр цаас чинь цаг цахилсан тий тэр баталгаажсан цаас маш иймэрхүү юмнуудаа хийгээл пассвордуудаа хийгээл тэгэл ороход цаг авахгүй юмнуудаа гаргаал тавилаа илүүдтэй юмны хутаалахгүй утасны хадуу кала утасаа далд хийлгэлээ ерөөсөө тий бид хоёр виз гарахгүй дээр амар санаа завж исэн яа тэгэхээр төшөө амар олон жил оскар ярьж исэн тэгэл виз гарлаа шууд бодлоо захиалах. Тэсний хонгоцны тийзээ захиалах гэдэг хоёр дээр сандраалгүй үлдсэн. Гэтэ би бол сэрглээ учраас альж бүгдийг бэлтцсэн байсан л та. Бодлоо модлаа бол нүтэлцэн, бодлонд л модлоо зүрхэлцэн. Виз гарлаа. Шууд нөө зүрхэлтнүүдийг гаргаж ирээл ингээл захиалгаа өгөөл. Зя! Хэлэхгүй арай. За. Виз гарсан. Тоорт авчираарэ. Тэнд нэг боё шиг болж шүү дээ. Тэр яа тоор тавчраа гэвэл. Яав дээ. Ээж өвдцөн гэсэн. Тоор тавчраарэ гэдэг дээ. Тэрийг төрөөс. Гайхалтай. Нэршлиханд орсон. Тэгээд 2 хоногийн дараа ирж аваа. 2 хоногийн дараа ирж аваарай гэсэн. Пассвордн дээр нь виз нарагдаад өгнө гэсэн надаа. Тэгээд виз гарсан. Одоо плэдүүдээ бүр нөгөө эцсийн байдлаар юу болох гээд баталгаажуулах гээд ирсэн байна. Пилоди бичээс хоёо 24 цагаар тавилцсан байсан. Харин
одоо төрөнийг орж халин. Тэгээд буудлууд нь цахас юмнуудаа бүх юм эцсийн байдлаа баталгааж болох хэрэгтэй болсон. We're so happy. Аа. Бид ямар атстай юм аа. Айлын виз гарсан туршлагаасаа гэж хуваалцах юм бол зүгээр л өөр яг чи үнэнчээр бүглэх юм байна. Яг тэгэхээр эргүүлээд яг тэр бүгсэн юмнуудыг асууд юм байна. Тэгвэл өөрөө бүглөөгүй байхад одоо янз бүрийн юм асуулт чинь тэгээд тэр хүнээ хариулж чадахгүй ороогдоод тий. Тэгээ тэгээ эргэлзүүлэх төрд юм байна. Тэгэхээр юус ганцхан юм. Өөрөө л бүглөр. Ахад зүрхтэй дэнгэ орж байгаа хүмүүсийн ярианууд сонсогдож байгаа бүр амар давшруулсууд юм байна тий. Тэг яг тэг яах ч байгаа. Яг тэг ингэ яах юм. Хизээ ирэх ингэ бүр амар асуудаг. Тэг тийчсэн үү? Тин чи хамаатан байхгүй юу? Тийм байхгүй юу гэхэл амар асууд юм байна. Тэгэхээр юуны ха аппликейшн яг өөрө гараараа ингээд өөрөө яг ямар асуулт байгааг тийг ойлгож бүгэх юм бол давуу талтай юм биш үү? А дэрэс нь юу? Ойлгохгүй байгаа зүйлүүд ээ. Google Translate ашиглаад орчуулад ингээд аппликейшнээ бүгэлчих юм бол дараа нь өөрөө ч гэсэн юм асуухт нь маш амьдна. Би тэр яг үннийг хэлэхэд ингээд ингээд энд гоё байна. Па тэр ямар гоё байшин юм бэ? Хаа энэ далайн хэрэг чи юм байдгийн бэ штэ гэд. Мэтэж тэр хаппи юм аа үзүүлэхээсээ илүүтэйгээр энэ гоё газар руу ер нь яаж яваад хамгийн хямдхан зардлаар яаж гоё аялж болох вэ гэдгийг яг үннийг хэлэхэд монголчууд бид нар ийш тийшээ аялахтаа хамгийн хямдхнаар яаж аялд болох вэ гэдэг л нөх сувийг хайдаа шүү дээ. Бид төр бол яг л тэрний зарчмаар явсаа. Яг хөтэ ингээд мөнгөийг цацаал юу л байна бүгдийг цацааж аялдаг улсууд байдаг бахал та. Гэхдээ тэр улсууд нь бол бид төр бол биш. А зүгээр яг хоёулаа бид төр ярилцаад ингээд нэг гоё юм үзүүлэхээсээ илүүтэйгээр гоё юм ингээд одоо жишээ нь Лос Анжелес гээл Google дээр чи Лос Анжелесийн бүх гоё юмнууд гараад ирнэ. Хамгийн гол нь тийшээгээ Улаанбаатар гэдэг энэ локейшноос хамгийн хямдхан зардлаа хамгийн эвтэйхнэр яаж явж болох вэ гэдгийг өөрсдөө үзүүлээгээд бид нар бол ерөнхийд бол төрснүүдээ аваад ер нь бол явсан байгаа. Дараагийн влог дээр яг хаагур хаагур яаж явах буудлаа яаж захиалах яавал илүү хямдхан ялж болох. А дээрэс нь айл газрын хаана юу юу үзэх хэрэгтэй эсвэл гэрүүлэрээ явахд юуг анхаарах хэрэгтэй ч юм уу. Тэр талаар бас бид хэлүүл яриул зүгээр юм болов уу гэж бодсон. Бид төр илээд байсан. За тэгээд Сан Францискод байсан. А тэр зүйлүүд ингээд дараараасаа гарна. Тэгээд дараагийн влогоос та нар маань биднээс яа юу асуумаар байна? Тэрнийгэ влогийн дор комент хийрээд тэрмэрхүү сонирхож байгаа асуулт байвал бичээрэй. Тэрний хандах бид төр дараагийн влог дээр оруулъя. Дараагийн влогоор уулзъя. Дараагийн влогоор бүр гоё юм үзүүлнэ. Зиа ингээд бид гур хөдлөө. Да, Петра, да, Golden Bridge is the man. Thank you much. Зайнинг ихэ хой дурсах болгож байна ингээд. Вау. Зүгээр наа.